Цэцэн мэрэгэн ухааны үндэс сургаалт төгс 1-7 Эрдэм эдлэгийн их сурвалж нь мөнхийн эзнээс ирдэг булаа. Тэнэг хүн цэцэн мэрэгэн ухаан болон түүнээс ирсэн заавар зөвлөгөөг үл тоомсорлон үзий ядаж байдаг. Сургаалт төгс номын бүхэл бүтэн гасыг энэчлэл тодорхойлно. Жинхэнэ мэрэгэн ухаан мөнхийн эзний өмнө төлөв даруй хүндэтгэлтэй зүрх сэтгэлээс эхлэхийг сануулдаг. Мөнхийн эзний заавар зөвлөгөө хүлээн зөвшөөрч түүний удирдамжийг эрэлхийлэх үед бид хүний оюун ухаанаас давсан мэдлэг ойлголтыг нээж түүнийг эрэлхийлж түүнийг улам их тэмүүлдэг. Ухаалаг мэрэгэн байна гэдгийг та бусдаас илүү гарч олон төрлийн ном унших, сургалт семинараар булгуулах эсвэл гаднаасаа мэдлэгтэй хүн шиг харагдах явдал өгтөвшээ. Харин мөнхийн эзний хүсэл үгийнхээ дагуу та өөрийгөө таньж мэдэх, ямар зан чанараар өөрийгөө хөгжүүлж, төлөвшүүлж түүнд улам ихээр таалагдах явдал юм а. Тэгч эзнээс эмээх гэсэн энэ сэдвэнд бүхэл бүтэн Библийн турш давтагдаж бодит амьдралд хэрэгжүүлэх оюун ухааны хүрээг бий болгодог. За ингээд ертөнцийн эзэнтэй орчлын ертөнцийг бүтээгч мөнхийн эзэн минь ээ. Таныхаа заавар зөвлөгөөг бид анхааран сонсч тантай харилцах харилцаандаа тууштай байхад минь туслаач. Таныхаа үгийг хичээнгүйлэн дагаж зөв шударга байдлаас тань сурахад минь туслаач. Есүсийн нэрээр гуйлаа. Амен.